Шударга ёс худлыг гүйцэлгүй бушлагдсан, шулуухан хэлэхэд хэлгүүний өнгөрт цэврүүдсэн шүүгчийн дүгнэлт хавдрын оронд үхэж буй өвчтөнг шүлстэй салаавчаар нулимж байх шиг ялалдаг. Төрсөн үрээ хөнөөж буй эцэг л үгээ ардчлал, төгрөгийн үнэрт эхийг нь зарчихдаг ачлал, тэмбүүтэн аман дахь хөх цадил өмхий үгсээр тэтгэврийн хөгшдүүд амлаж буй юм шиг ашиглагддаг. Хүчингийн хууль торгуулийн хуусан дахь задгай мөнгө адил хүн эрх хүлцэн гүйрлийн өмнө гаж донтон хөхөж буй урууланд залгаатай бүхс толоогчийн хэл хүсэмжид ялгадсаны хөлстэй тавинд дурласан байж таарна. Жорлонгийн суултуурт гарчиг нэмэх үндсэн хууль зовлонгийн тоолуурт дэглэм өгсүүлэх гэж татварладаг. Зэрэгцэн хэвтээ цогцснуудын баян ядуугийн тэнцэтгэл зэрэглээ мэт ууршин шатаах зуухаар ариутгагддаг. Засаглал өнчирсөн үлдгэсдийн гэм нүгэл завсарлагагүй үргэлжлэх үдэлтийн жимээр тодордог. Зарчимлалд өвчилсөн иргэний нийгэм дэх сэтгэл гутрал зааваргүй ялуурчныг ерөнхийлөгч болгон сонгодог.